За намайг Доржирэнгийн Отгонбаяр гэдэг агуулгын геофизикч мэргэжилтэй 2001 онд техникийн их сургуулийн геологийн сургуулийг ашигт малтмын эрэл агуулгын геофизикч мэргэжлээр төгссөн. Би өөрөө Эрдэнэтийн хүүхэд байхгүй юу? 10 жилийн Эрдэнэт хотод төгссөн. Тэгээд тухайн үед бол би уул уурхайн ашиглалтын инженерийн мэргэжлийг бол нэлээд сонирхож байсан. Хуваар сонголтын дээр бол ашигт малтмын эрэл агуулгын геофизик гэдэг нэр орж ирсэн. Тэгээ яг ашигт малтмал гэдэг үгийг хараад физик гэдэг үг орсон болохоор тэрийн сонгоо хараад тэгээд сонгоод орчихсон. Тэгээд сонголтонд болоод бол харамсаагүй. Геофизик бол их сайхан мэргэжил. Одоо юун сайхан байдаг вэ гэхээр одоо маш их өгөгдөлтэй дататай ажилладаг. Хээр явах үедээ явдаг тий. Дараа нь бас суугаад суурин одоо боловсруулалт компьютер дээр маш их суудаг. Физикийн шинжлэх ухааны суурь мэдлэг шаарддаг, математикийн шинжлэх ухааны суурь мэдлэг шаарддаг. За дээр нь одоо сүүлийн үед одоо мэдээллийн технологи өндөр хөгжсөнтэй холбоотой компьютерийн мэдлэг бас нэлээд өндөр шаардж байгаа. Тэгээ эдгээр мэдлгүүдийг мэргэжлүүдийг эзэмшсэн хүн бол манай салбар руу орж ирэхэд бол амжилттай ажиллах бүрэн боломжтой. Тийм хэмжээний бас туршлагатай мэдлэгтэй хүмүүс бол бас өнөөдөр үнэхээр хэрэгтэй байгаа, шаардлагатай байгаа. Геофизик бол яг зөвхөн хайгуулын гэдэг зорилгоор биш бас танин мэдхгүй шинжлэх ухааны судалгааны чиглэлд бол маш өргөн ашиглагддаг. Дэлхий гэдэг гариг дээр бид нэр амьдарч байгаа. Тэгээд бөмбөрцөг дэлхийгээ судлахад бол геофизик бол маш чухал үүрэгтэй хамгийн гол шинжлэх ухаан болж явдаг. Одоо өнөөдрийн төвшөнд бол хүн төрөлхтөн дэлхийн бөмбөрцөгийг геофизикийн аргаар судлаад дэлхийн дотоод бүтцийг бол бараг бүрэн судалчихсан байж байна. Уул уурхайн салбарын нэг хэсэг гэж ярьж байгаа боловч яг уул уурхайгаас бол эрс өөр тусдаа шал өөр асуудал болж байгаа. Ялангуяа геофизик бол тэсэж дэлбэлэх юм хэрэгэлдэггүй, химийн бодис хэрэгэлдэггүй, тэ зөвхөн багжаар дээгүүр нь явж хэмжилт хийдэг. Тийм байгаа учраас байгаль орчинд бол сөрөг нөлөөлөл бол маш багатай. Одоо 1940-од оны үеэс эхэлж хайгуул одоо хуучин Оросын дэмжлэгтэйгээр нэлээд хайгуул судалгааны ажлууд хийгдэж эхэлсэн байдаг. Тэгээд 70-80-ад оны үед бол нэлээд эрчимтэй агаарын геофизикээр бүрхэж дууссан байдаг. За тэрнээс хойш бол нэг хэсэг хугацаанд манай ашигт малтмал хайгуулын салбар бол хэсэг зогсонг байгаад 1997-8 оноос хойш бол гадны хөрөнгө оруулагч нар орж ирснээр бол хайгуулын салбар бол нэлээд сэргэж эрчимжиж эхэлсэн. За гадны хөрөнгө оруулалт орж ирснээр бол бидэнд маш их хэмжээний технологи, програм хангамжууд, онлын мэдлэг мэдээллүүд бол орж ирсэн. Тэр бол үнэлж баршгүй их хөрөнгө оруулалт болж орж ирсэн. За тэрний дагуу бол одоо энэ мэргэжлэр суралцах хүмүүсийн тоо бас нэлээд өсөж эхэлсэн. Тэдний одоо жишээ болж одоо өнөөдрийн бидний хэрэгжилж байгаа энэ багаж тоног төхөөрөмж бол ашигт малтмалын хайгуулын судалгааны салбарыг өндөр хөгжүүлсэн Австрали, Канада зэрэг улсуудад хэрэглэгдэж байгаа багажийг бол тоног төхөөрөмжийг бол бид нар өнөөдөр хэрэгжилж байгаа. Тэгэхээр тэр утгаараа бол бид нар олон улсын хэм төвчний чанартай ажлыг бол одоо хийж чадж байгаа гэсэн үг. Геофизикийн шинжлэх ухааныг үндсэнд нь сонгодог геофизик буюу ерөнхий геофизик, хайгуулын буюу хэрэглээний геофизик гэж хоёр хуваадаг. Манай орны хувьд бол хайгуулын геофизикийг 1950-аад оноос эхлээд газрын тосны судалгаанд хэрэгжиж эхэлсэн байдаг. Монголын геофизикчдийн холбоо 1993 онд байгуулагдсан геологийн салбарын анхны мэргэжлийн байгууллага юм аа. Манай холбоонд өнөөдөр 20 гаруй компани, 500 гаруй мэргэжлийн геофизикчид, инженер судлаачид, оюутнууд нэгдэж ажилладаг. Манай орн бол өөрөө их өргөн удам газар нутагта байгалийн баялаг ихтэй гэж бид нэр ярьдаг. Тийм учраас одоо манай мэргэжил бол манай улсад бол маш чухал үүрэгтэй. Одоо уул уурхай гэж ярьдаг салбарын одоо өмнөх буюу одоо хайгуулын салбарын бол гол аргуудын ажлуудын нэг байдаг. Тэгээ бид нэр ашигт малтмалын эрэл хайгуулд одоо голчлон ажиллаж авах үедээ бол хөндийн хүчний хайгуулын үр дүн, сорон зай хайгуулын үр дүн, цахилгаан хайгуулын үр дүнд гарч ирсэн 2-3 параметр. За эдгээрийг бол нэгтгээд 3 хэмжээст орчинд бүх дататай ажиллах боломжтой болж байгаа. Энэ бол харьцангуй бас сүүлийн үеийн шинэ технологи. За өмнө нь энэ технологиг одоо хэрэглээнд нэвтрэхээс өмнө ямар байсан бэ гэвэл бид нар гадаргуу дээрээс хэмжилт хийсэн бүгдлээ гадаргуу дээр нь
гадаргуугийн хэмжээнд боловсруулад зөвхөн план map маягтайгаар боловсруулад тэгээ зөвхөн одоо 2 хэмжээст орчинд бид нэр одоо төсөөлдөг байсан газрын гүнийг. Одоо бол биднэрт бол одоо математик, физикийн олон аргачлалыг ашиглаад газар доорхыг бол одоо ургуу бодолтой аргаар төсөөлөх боломжтой болсон. Энэ нь бол одоо хайгуулын ажлын амжилтанд бол маш сайн нөлөөлж байна. Ажлын зардлыг маш их бууруулж байна. Хайгуулын ажлын зардлыг бууруулж байна. Байгаль орчинд бол бас эерэг нөлөөтэй. Эдгээр одоо гадаргуу дээр хийдэг ажлаас гадна бид агаараас бас онгоцон цуврал багж суурилуулснаар агаарын геофизик гэдэг одоо томоохон ажлыг хийдэг. Тэр бол одоо манай хайгуулын геофизик юм бол бас маш том салбар байж байгаа. Богино хугацаанд томоохон газар нутаг хамарч хэмжээний мэдээлэл цуглуулж цуглуулсан мэдээлэл дээр үндэслэн боловсруулалт тайлт хийж тэндээс ашигт малтмлын хоримтлал байж болох байц. Чулуулгуудын химийн найрлагыг болон эрдэсийн найрлагыг бол бас төсөөлж тодорхой хэмжээнд одоо төсөөлөх боломжтой болдог. За тэрхүү төсөөлсөн өгөгдлийг бол геологийн зураглалыг хийж байгаа одоо геологчдод бол өгснөөр одоо тэр хүмүүсийн ажилд бол бас их томоохон тус төхөн болдог. За сайн уу тоогий. За юу ажил бэлэн болж байна те. За үүсгэрүүдээ бэлдсэн үү? Багжаа калибрашн хийсэн үү? За агаарын геофизикт бол нийт бид нэр 5 сувгийн хэмжилт хийж байгаа. Агаарын соронзон, радиометрийн 3 сувг, за өндрийн сувг, за тэгээд нийлбэр цацрагжилт буюу радиометрийн нийлбэр цацрагжилт гэдэг ингээд нийт 5 параметр зэрэг хэмждэг байгаа. Онгоцон дээр одоо суурилуулсан багж тоног төхөөрөмжийг танилцуулъя. За онгоцны сүүл хэсэгт байрласан магнитометр байж байгаа. 2 шиг магнитометр байж байгаа. За онгоцны энэ хэсэгт бол онгоцны өндрийн систем, өндөрчлөлтийг хэмждэг, гадаргуугийн өндөрчлөлтийг хэмждэг өндрийн системийн багж тоног төхөөрөмжүүд энд байрласан байж байгаа. За тэгээд үндсэн гол багжнууд маань бол одоо энд байж байна. Энэ хоёр зүйл бол цацраг идэвхийг хэмждэг кристалл байж байгаа. Соронзонгийн хэмжилт, энэ өндрийн хэмжилт, за радиометрийн хэмжилт бүгдээрээ энэ data acquisition system буюу одоо энэ өндрийн компьютерийн системээр датанууд маань орж ирээд тэгээд урагшаа дэлгэцэн дээр бид нэр хэмжилтээ хараад явдаг байна. Тэгвэл танаа дотроо 99 шүү. Талбай руугаа явж байгаа учраас одоо манай онгоц бол нэлээд өндөрт гарчихсан. Одоогийн байдлаар 2500 фит буюу 800-900 метрийн өндөртөд явж байна. За энэ дэлгэц маань бол одоо бидний ажлыг явцыг яг хэмжээдэг дэлгэц байж байна. За энд бол одоо компас буюу чиглүүлэг маань харагдаж байна. Агаар үлэг маань энэ харагдаж байна. Дэлгэцийн баруун талд бол манай хэмжилтийн талбай маань харагдаж байна. Одоо бид нар хамгийн эхлээд энэ улаанаар заасан шугамаар нисэх ёстой. Баруун урдаас зүүн хойшоо ниснэ. За энэ бусад цэнхэр ногоон шугамууд нь бол бид нар нисээ дуусчихсан. Яг хэмжилт эхэлсэн үед бол манай нислэгийн өндөр бол газрын гадаргуугаас рельефээс хамаарат 50-60 м, дунджаар 60 м-ийн өндөртөө нисдэг. Агаарын геофизикийн хэмжилт хийсний дараа бол тухайн талбайгаас бол одоо хитийн төлөвтэй байж болох, за ашигт малтмлын хоримтлал бий болсон байх, таата нөхцөл бүрдсэн байж болох физик шин чанаруудыг үзүүлж байгаа талбайнуудыг бол хэсэгчлэн ялгаж аваад ялгаж авсан талбайдаа бол одоо бид наривчлсан байдлаар газрын соронзон хайгуул радиометрийн судалгаа зэргийг хийдэг байгаа. За хайгуулын геофизикийн үндсэн аргуудын нэг болох соронзон хайгуулыг хийдэг, явган соронзон хайгуул хийдэг багжийг энд танилцуулъя. Энийг бол магнитометр гэж нэрлэдэг. Энэ тухайн газар орны соронзон орныг дэлхийн соронзон оронтой цуг хэмжиж авч идэг. За хэмжиж авсныхаа дараа бол одоо суурин боловсруулалтын шатанд хэмжилтийн өгөгдлийг дэлхийн соронзон орны өгөгдлөөс бусдын салгаж авч боловсруулалт хийснээр талбайд торгосон чулуулгын соронзон шин чанарыг үзүүлж байгаа 3 хэмжээс загварыг гаргаж авдаг. Гаргаж авсан хэмжилтийн өгөгдлөөр бол олон төрлийн математик аргачлалуудыг ашиглаж боловсруулалтуудыг хийснээр тухайн талбайд тархсан байгаа тектоник структуруудыг бол зургалж тэндээс хитийн төлөвтэй ашигт малтмлыг агуулж ээж болох, зөөж ээж болох тийм бүтцүүдийг бол геологийн бүтцүүдийг ялгаж авах боломжтой байдаг. Чулуулгын одоо нягтыг
судалж нягтын зөрүүгээр нь ашиг туналтуулыг одоо ирж хайдаг байгаа. За тэр аргыг бол хөндийн хүчний хайгуул гэж нэрлэж байгаа. Ихэнхдээ бол хөндийн хүчний судалгааг томоохон бүс нутгийг хамруулж хийдэг. Тэнд нь бол одоо газрын тосны судалгаа гэдэг юм уу те. Томоохон хэмжээний орд металл ашиг туналтуулын хайгуул энтерт бол өргөн ашигладаг. Мөн одоо дэлхийн царцтаст бүрхүүлийн судалгааг бол одоо хөндийн хүчний аргаар судлахаас гадна дэлхийн одоо яг бодиттой хэлбэрийг бол хөндийн хүчний аргаар судалж тогтоосон байдаг. Хөндийн хүчний судалгааг мөн сорон зай хайгуулын судалгаатай цуг хийснээр бидний сонирхож байгаа хэсэг маань газар доороо яг ямар хэлбэртэй юм бэ, ямар хэмжээтэй юм бэ гэдгийг одоо нэлээд одоо бодиттой байдлаар тодорхойлох боломжтой. За энэ бол одоо өндөр наривчлалын GPS буюу байршил тогтоох төхөөрөмжийн суурь. Энэ бол яаж ийм вөхөр Америк нэгдсэн улсын хөргсөн GPS буюу Global Positioning System гэдэг хиймэл дагуулын системтэй шууд холбогдож байгаа гэсэн үг. Олон хиймэл дагуултай зэрэг холбогдоод энэ тухайн багажны байршлыг миллиметрийн наривчлалтаар тогтоож байгаа. Энэ багаж маань бол одоо геодезийн багаж. Геодез бол одоо манай геофизикт бол салшгүй нэг хэсэг бас байнга цуг явж идэг. Тусдаа бие даасан салбар шинжилх ухаан гэсэн. Тэгээ бид нар энийг бол одоо хөндийн хүчний судалгаанд бол хэрэгжилж байгаа. За энэ газар дээр байгаа энэ хөлн дээр суурилсан байгаа бол гравиметр буюу хөндийн хүчний орны хэмжих гол багаж маань гэж байгаа. Энэ хэмжилтийг хийснээр бол одоо яг энэ багаж байгаа цэгийн дор байгаа чулуулгын нягтыг хэмжиж байгаа. Одоо энэ том талбайг бүхэлд нь одоо жигд торлсон цэгийн системээр хэмжиж дуусгаад эцэст нь бол одоо хөндийн хүчний утгыг харуулсан тийм план зураг гарна. Мөн энэ хэмжилт хийснээр бид нар гадаргуу дээгүүр нь ингээд ямар ч одоо гүний нэвтрэлтгүйгээр гадаргуу дээгүүр нь хэмжилт хийсэн ч гэсэн дараа нь одоо математик аргачлалыг ашиглаад 3 хэмжээст загвар босгож гаргаж ирж байгаа. Тэгэхээр одоо өөрөөр хэлбэл хөндийн хүчний судалгаагаар энэ талбайг бүрхсний дараа бид нар сүүлд нь энэ талбайд гадаргуугийн доор байгаа чулуулгуудыг нягтын зөрүүгээр нь 3 хэмжээсээр гаргаж ирнэ гэсэн. Цахилгаан агуулгаар нь бол одоо маш олон юмд хэрэглэнэ л дээ. Одоо бүх төрлийн ашиг туналтын судалгаанд хэрэглэнэ. За үүний зэрэгцээ цахилгаан хайгуулыг бол бас гүний мэдээлэл авах зорилгоор нэг шугамын дагуу зөвсөлт хийгээд гүний зөвсөлт хийгээд тэгээд тэр зөвсөлтөн дээрээс гарч ирж байгаа үр дүнгээ харж агаад за энэ биднэрт хэрэгтэй юм инүү мөн үү биш үү гэж жагаад за мөн байна гэх юм бол тэр лүгэ өрөмддөг байхгүй. Гүний зөвсөлтийг хийснээр бол одоо яг тухайн шугамын дагуух бол физик шин чанарын мэдээллийг бид нэр олж авч чадж байгаа. Тэгэхээр зөвхөн нэг шугамаар биш параллел олон шугамудаар зэрэг хэмжилт хийчихээр үндсэндээ бол бид нэр 3 хэмжээстийг мэдээллийг авчиж байгаа гэсэн үг. Цахилгаан агуул маань бол геофизикийн зохиомол орон үүсгэж хэмжилт хийдэг арга байгаа. Тэгээ зохиомол орон үүсгэнэ гэдэг нь бол бид нар газарт тогтмол гүйдлийг өгөөд өгсөн гүйдлээ бол одоо хэмжиж авч чулуулгын цахилгаан эсэргүүцэл, цахилгаан туйлшрал зэрэг одоо үндсэн параметруудыг хэмждэг байгаа. Одоо энэ багж бол трансмиттер буюу одоо генератороос гарч ирсэн гүйдлийг хугацааны хуваарлалтаагаар газрын гүн рүү өгдөг. Газрын тосонд бол геофизикээс чичирхийллийн судалгаа буюу сейсмо хайгуулыг үргэлж хэрэгэлдэг. Судалгааны гүн бол харьцангуй гүн байдаг. 2-3 км-ийн хэмжээний гүн хүртэл хэмждэг. Газрын тосны судалгааны бол үндсэн гол арга байж байгаа. За агаарт бид нэр геофизик хийдэг. Газрын гадаргуу дээр бид нэр геофизик хийдэг бол газрын гүнээс гаргаж ирсэн өрөмдлөгийн дээжин дээр бид нэр хэмжилт хийж тухайн чулуулгын физик шин чанарыг тодорхойлдог. За тэрийг бол одоо петрофизикийн шинжлэх ухаан буюу одоо геофизикийн бас нэг суурь салбарын нэг байж байгаа. Петрофизикийн шинжлэх ухааны салбар бол одоо сүүлийн үед бол маш өргөн дэлгэр хөгжиж байгаа. Тухайн чулуулгыг одоо яг газрын гүнд нь ямар байгаа чулуулгыг тэр чигээр нь гаргаж ирж тэн дээр хэмжилт хийснээр тухайн чулуулгын физик шин чанарыг бол одоо маш бодиттой тодорхойлох боломжтой тийм салбар байгаа. За эдгээрээс гадна өрөмцөн цооногт геофизикийн судалгааг хийдэг. За энэ судалгааны аргыг бол цооногийн геофизик буюу картаж гэж нэрлэдэг. Сүүлийн үед манай улсад бол нэлээд өндөр хөгжсөн салбар байж байгаа. За цооногийн геофизикийн гол онцлог нь бол тунмал хурц дагуулгадж байгаа ашиг туналтын судалгаанд зайлшгүй хийгдэх аргуудын нэг болж явдаг. Өөрөөр хэлэх юм бол тухайн өрөмцөн цооногийн налуу, гүн, нуралт зэргийг хэмжихээс гадна тухайн өрөмдлөгөөр огтлогдсон геологийн биетийн физик шин чанарыг одоо маш олон параметрээр тодорхойлох боломжтой. Жишээлбэл одоо чулуулгын нягтыг тодорхойлж болно,
байгалийн цацраг өдрөхийг тодорхойлж болно. Цахилгаан дамжуулах, цахилгаан эсэргүүцэх чадварыг тодорхойлж болно. Сүүлийн үед цооногт одоо телевивер гэдэг аргыг бол одоо өргөн ашигладаг болсон. Тэр нь бол цооногийн ханыг бол ханны зургийг одоо өндөр наривчлалтайгаар гаргах боломжтой гэсэн үг. За хээрийн ажил дууссаны дараа эдгээр суурин боловсруулалтыг хийж одоо тухайн газар орчин талбайг төлөөлөх физик шин чанарын 2 хэмжээс зургууд болон 3 хэмжээс загваруудыг бий болгосноор үүсгэснээр бидний ажил үндсэндээ дуусдаг. Тэгээ дууссан үр дүнгээ бол одоо хамтарч ажиллаж байгаа геологчид, геохимчид, бусад хамт олонтойгоор хуваалцаж тухайн одоо ажлын үр дүнгийн талаар бол одоо үнэлт өгүүлэлт өгдөг. За хувийн хэвшилж бай, улсын төсвөрч бай, санхүүжүүлээд хайгуулын ажил хийхэд нэг талдаа мөнгө зарж байгаа боловч нөгөө талдаа бол маш их хэмжээний одоо мэдээлэл өгөгдөл үлдэж байгаа гэсэн үг. Ажлын үр дүнд бол амжилттай болсны дараа бол хайгуулын өрөмдлөгийн цооногийг бол бид нараас төлөвлөдөг. За энэ хүрээд бол үндсэндээ бол манай ажил өндөрлж байгаа. За үүний дараа бол тухайн хийсэн ажлыг хэн, хаана, хизээ, хэрхэн хийв гэдэг дарааллын дагуу Монгол улсад мөрдөгдөж байгаа тайлан бичих загварын хүрээнд Монгол улсын хэмжээнд нутаг дэвсгэрээр хийгдсэн аливаа одоо ашигт олонлын хайгуулын лиценз, ашиглалтын лиценз дээр хийгдсэн геофизикийн судалгааны мэдээллийг бол одоо тэр ашигт олонлын мэдээллийн төвийн шугамар одоо үзэж танилцах бол боломжтой. Хайгуул гэдэг бол өөрөө нэг талтаа бол маш их одоо зардал өндөртэй салбар байдаг. Тэнд заавал одоо хэрэгтэй мэдээлэл, хэрэгтэй хоригдлол байхгүй байж болно. Тэгээ тэр утгаараа бол хайгуулыг бол одоо тэр болгон хүмүүс бол хийгээд байх бас боломж байдгүй. Одоо яагаад заавал геофизикийг хийх шаардлагатай вэ гэвэл те. Өнөөдөр бол одоо технологи өндөр хөгжсөн, хүний хөгжил одоо эрчимтэй хөгжсөнтэй холбоотойгоор ашигт малтгалын одоо хэрэгцээ, нөөцийн шаардлага бол одоо дэлхийд дахинд их болсон байна. Тэгэхээр одоо бидний одоо судалгааны талбар бол одоо илүү гүн рүү явж байгаа. Тийм учраас одоо гүний мэдээллийг маш бодтойгоор авахын тулд одоо геофизикийг бол заашгүй хийж явж байгаа. Анх одоо Оросын холбооны улс тухайн үед одоо зөвлөлт холбоот улсад манай анхны геофизикчид мэргэжил боловсруулалт эзэмшсэн байдаг. За тэгээд тэдгээр төгсөж ирсэн мэргэжилтнүүдээс одоо хэд хэдэн хүмүүс бол мэргэжлэрээ нэлээд амжилттай үр дүнтэй ажилласан хуучны одоо Орос профессоруудтайгаа нийлж судалгаа хийсэн. За тэдгээрийн дундаас бол би одоо дуграа багшаагаа бол дурдмаар байна. Тэгээ манай дуграа багш бол одоо геофизикийн мэргэжилтэм Монгол улстай бэлдэх энэ салбарыг Монголд хөгжүүлэх тал дээр бол одоо анхнаас нэлээд эрчимтэй ажилласан. Тэгээ одоо тэр хүний босгож бий болгосон одоо энэ анги салбар факультетууд бол одоо өнөөдрийн шинэ геофизикчдийг төгсгөөд явж байна. За мөн одоо миний багш төдөв багшаагаа бас дурдмаар байна. Хэд хэдэн томоохон ордууд дээрээс хайгуул нээлттэнд нь оролцож исэн байдаг. За манай хөндийн хүчний томоохон одоо том профессор Арвисбаатар багшаагаас дурдмаар байна гэдэг тухайн үеийн одоо олон өндөр мэргэжилтэй багш нар бол биднэрт хичээл заадаг байсан. Геофизикийн шинжилгээ ухаан бол дэлхийн судлалын шинжилгээ ухааны нэгэн томоохон салбар бөгөөд сүүлийн үед бол маш эрчимтэй хөгжиж байна. Физик бол хязгаарч ер нь худлаа хэлдэггүй. Зөвхөн түүнийг тайлж ойлгох нь хамгийн чухал юм байна.